Энэхүү контентийг Livework зэгмэн сайт хөтлөн явуулж байна. Сайн байна уу? За миний гарт яг одоо дөрвөн өөр төрлийн ном байна. Тэгэхээр энэ дөрвөн өөр төрлийн ном манд мэдээж дөрвөн өөр зохиогчтой. Гэхдээ нэг санааг өөр өөр өнцгөөс тайлбарлаж энэ санаа ерөн хамгийн чухал шүү гэдэг тийм мессежийг энэ дөрвөн ном дээр өгсөн байгаа. За энэ дөрвөн ном гэлтгүй миний уншсан менежментийн номнууд дээр тэр санаанууд явдаг. Гэхдээ би өнөөдөр хамгийн тайлбарлахад илүү хэлбэр гэж бодож байгаа дөрвөн номоо сонгоод та бүхэнд төвлөрөл гэдэг сэдвийн талаар иш татаж сонирхуулъя гэж бодож байна. Яагаад төвлөрөл чухал вэ гэдэг талаар. Ер нь ихэнх компаниудын хувьд цөөхөн хідэн ажил дээр төвлөрөх, цөөхөн хідэн зорилт гаргаад тэрийг ингээд биелүүлэх. За тэгээд цөөхөн хідэн үйлчлэгээ гаргаад тэрийг маш олон давтамжтайгаар, маш үр ашигтайгаар, маш их ашигтайгаар зарах тийм одоо боломж байдаг гэж үзэж байгаа. Тэгэхээр эсрэгээр одоо бодит нөхцөл байдалд өсөж яваа компаниудын хувьд яаж байна вэ гэж харж байгаа гэхээр Yuren одоо тодорхой хамт олныг бүрдүүлчихсэн. За тэгээд ерөн өргөжин тэлж байгаа тэр компаниуд маань дараагийн элчинд удирдлагын тогтолцоогоо сайжруулъя, менежментээ бэхжүүлье гэдэг үднээс олон улсын аргачлал стандартууд, за ISO 9001, ISO 45001, 14000 гэдэг ч юм уу энэ төрлийн стандартуудыг мөн түншлэн төслийн удирдлагын PMBOK гайд гэдэг юм уу тиймэрхүү стандартуудыг манай бүтээн байгуулалтын салбарт ажиллаж байгаа компаниуд маань нэвтрүүлж эхэлдэг байгаа. За мэдээж менежментийн туршлагатай багтаа хүмүүс бол энийг амжилттай нэвтрүүлж чаддаг. За харин яг бүх зүйлийг шинээр нэвтрүүлж байгаа компаниудын хувьд өсөж яваа компаниудын хувьд энэ цөөн хэдэн зүйл дээр төвлөрөх гэхээсээ илүү ер нь одоо мэдээж тодорхой удирдлын хамааралтай ажил хийдэг бол өвлийн удирд энэ бүгдийг багтаагаад бүх юмаа зэгцлээд дуусгаад 100 гэхэд бүгдийг нь хэрэгжүүлж эхэлнэ ч гэдэг юм. Тиймэрхүү төлөвлөгөө гаргаад шууд одоо энэ нэвтрүүлэлтлүүгээ ордог өвлжөнгөө имийг одоо маш шахуу хуваарийн дагуу олон зорилт тавьж хийдэг. Тэгээд 100 нь тэр олон зүйлээ бүгдийг нь хэрэгжүүлэх гэж оролдоод тэгээд бүтэлгүйтдэг юм жишээнүүдтэй миний хувьд маш их олон таарж исэн. Тэгэхээр арай өөр аргыг энэ дээр би та бүхэн тайлбарлая гэж бодож байна. Цөөн хэдийг сонгоод цөөн хэд дээр төвлөрөөд цөөн хэдээ яг яс биелүүлэхтэй цөөн хэд гэдэг маань чанартай байх хэвээр, чухал байх хэвээр, танд шууд өр өгөөж өгдөг байх хэвээр. За тэгээд энэ хэд дээр төвлөрсөн цаг танай байгууллагын одоо үйл ажиллагаа бол бодитор ингээд сайжрах боломж бүрднэ гэж харж байгаа. За тэгээд номнуудаа та бүхэнд ямарчсан нэг нэгээр ингээд харуулчихъя. За маркетинг нэг улс төлөвлөгөө. Энэ дээр Alan Deep гэдэг хүн байна. За энэ хүн бол яг маркетинг талдаа цөөн хэдэн зүйл дээр хэрхэн төвлөрөх вэ гэдэг талаар энэ дээр бичсэн байгаа. За дараа нь хамгийн чухлыг химжгээд Джон Дэр гэдэг зохиогчтой байгаа. Энэ дээр хамгийн чухал зорилтуудаа тавиад тэр зорилтуудаа химжигт замаар яаж байгууллагыг сайжруулах вэ гэдэг талаар бичсэн байгаа. За энэ дээр төгс компаниг бүтээх нууц буюу за англи нэршил нь бол build to sell зархын тулд компани одоо бий болгоо компани сайжруулаа гэдэг тийм одоо нэртэй тэгээд Джон Варилов гэдэг хүний бас гаргасан ном байгаа. Энэ дээр болохоор ерөөсөө байгууллагыг цөөхөн хэдэн процесс дээр нь төвлөрөх замаар ер нь ялгаралтай тийм өрсөлдөхүйц компани болгож хэрхэн өөрчлөх вэ гэдэг талаар бичсэн байдаг. За энэ дээр ажлын дөрвөн цагтаа 7 хоног гэдэг ном байна. За энэ ном дээр бол яг одоо 4 цагтаа 7 хоног гэхээр та бүхэн харж байгаа хүн ер нь ингээд ажлын 5 өдөр 8 цагаар ажиллана гэж тооцвол 40 цаг ажиллах хэвээр гэтэл энд 4 цаг гэсэн байгаа. Тэгэхээр 4 цагтаа 7 хоног байгаад 40 цаг ажилладаг шиг ажлыг энэ дээр хэрхэн амжуулах вэ гэдэг аргачлалыг зааж өгсөн байгаа. Үндсэндээ бол яг хамгийн чухал цөөн хэд дээрээ төвлөрчвөл за тэр 40 цаг ажиллах ямар ч шаардлагагүй 4 цагтаа тэрийг багтаагаад хийвэл адилхан үр дүн авах боломжтой гэдэг тийм концепттэй байгаа юм аа. За тэгээд би энэ дээрээс та бүхэнд нэг нэг ишлүүдийг уншиж танилцуулъя. За тэгээд тэр ишлүүд дээрээ хэдүүлээ жишээ болгоод цаашаа ярилцаад явъя гэж бодож байна. За тэгээд хамгийн эхлээд би зориг тавих талаар энэ номноос сонгоод нэг ишлэлийг танилцуулъя гэж бодож байна. За энэ дээр бид нар энэ номны 4-р бүлгийг гаргая. За тэгээд энэ 4-р бүлэг дээр амжилттай байгуулгад нөхцөл байдлыг өөрчилж чадах цөөн хэдэн санаачлага дээрээ төвлөрч бусдыг нь түр хойш тавьдаг. Амжилттай байгуулгуудын хувьд За дахиад нэг ишлэл бидний мөн чанарыг ур чадвараас илүүтэй бидний хийсэн сонголтууд илчилдэг билээ. Тэгэхээр энэ дээр бол яг ингээд бүтнээр нь уншиж бол бид нар амжихгүй тийм учраас би энэ хоёрхон ишлэлд дурдлаа. Гэхдээ гол санаа нь бол ерөөсөөл бид нар өнөөдөр юу хийхээ сонгоно. Тэгээд үр дүн тийм л гарна те. Тэр хүн тэр байгууллага ур чадвартай байна уугүй гэдгээс маш баг хамаарна гэсэн үг. Тэгэхээр зориг тавихтаа яг ямар зориг тавьж гин гэдэг нь маш чухал. Тэгээд тэр нь цөөхөн байх ёстой гэдэг ийм санаа энэ дээр байгаа. Тэгээд бүх ажлыг хийх гээл бүх юм чухал юм шиг санагдаад ара араасаа бүх юмуд нь урсаж орж ирээл. Нөгөө хийж байгаа хүмүүс нь ч гэсэн тэрийг одоо хийх гээл өөрийгөө дайчлал ингээл ажиллаад идэг. Гэтэл нөгөө урсаж ирж байгаа ажлуудын 3-5-ыг л тухайн
байгуулга тухайн хүн амжуулах боломжтой байдаг гэдгийг судалгаагаар тогтоосон байдаг. Эсвэргээр олон зорилго тавиад ивэл хүний хүч тарамддаг. Олон юм сатарах тусам хүн бүтэмжгүй болж эхэлдэг. Тэгээ бүтэмжгүй болоод нэг л мэдхэд за тэндээс орж ирсэн ажил ингээд сарын сүүлд ингээд ажлаа тайлгнах гэхээр хийсэн юм байхгүй гэсэн мөртлөө маш их яралтай ажлууд орж ирсэн. Ийм нөхцөл байдалд үүсдэг. Иннээс болохоор энэ цөөхөн зорилго тавьж хэрхэн одоо тэр нь төрөх вэ гэдэг энэ номондох аргачлалыг ашигласнараа сэргийлж болно гэж харж байгаа юм аа. За үүний дараа нь маркетингийн нэг хуудас төлөвлөгөө байна. За маркетинг гэхээр та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Ер нь өөрийгөө хүмүүст анзааруулах. Хөөе би энэ байна. За намайг хараарай. Би ийм одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ гаргаж байна. Та нар худалдаж авах уу? Худалдаж аваач л гэдэг ийм одоо ажлыг хийж байгаа хүмүүс гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ дээр бас нэгэн ишлэл байгаа маркетингтэй холбоотой. Тэгэхээр энийг харцгаая. За нийшээ зах зээл гэдэг ийм бүлэг байна. Төвлөрлийн хүчээр тоноглох нь гэж байна тийм. За тэгвэл энэ дээр танд хязгаарлагдмал хэмжээний мөнгө хөрөнгө бий. Хэрв та хит өргөн байдлаар төвлөрвөл таны маркетингийн мэдэгдэл сарниж сул болно гэж. Тэгэхээр мэдээж одоо өсөж яваа компаниудын хувьд олон жил үйл ажиллагаагаа тогтвортой явуулаад за маркетингийн зардлыг ингээд жил болгон хангалттай тавиад өгдөг компанитай харьцуулжгүй тийм баг төсөвтэй бага цаг хугацаатай байдаг учраас энийг аль болох энэ бага нөөцөө үр ашигтайгаар зарцуулах ийм одоо тухайн асуудал байдаг. Тэгээд энэ дээр болохоор нишээ зах зээл гэдэг ийм имийг сонгож аваад тэрэн дээрээ төвлөрөө гэдэг ийм имийг энэ дээр хамгийн ихэнд номын ихэнд ингэж зааж өгсөн байдаг. Тэгэхээр ер нь том компаниудтай харьцуулахад боيو ер нь одоо яг олон имий хийдэг компаниудтай харьцуулахад тэр компаниуд нь бүгдээрээ одоо томох хэмжээний корпорацууд байдаг. За тэдгээр том корпорацууд нь өөрсдөө тэхэн маркетингийн арга барил бол ерөөсөө одоо бид нар бол ийм том те та намайг байнга санаж гин үү би энд байгаа бид нар бол салбартаа том н гэдэг тийм мэдэгдэл брендинг тийм маркет масс маркетинг гэж ярьж байгаа тэрийг ингэж явуулах зорилготой байдаг гэж энэ дээр заасан байгаа. Тэгвэл өсөж яваа компаниудад тийм том компани шиг түрүүний ярьсанаар нөөц байхгүй тийм учраас нишээ зах зээлээ сонгож аваад нишээдэл төвлөр хүн болгон дүүрэхэн компанийг мэдэгдүүлэх шаардлагагүй хамгийн гол нь нишээдээ төвлөрснөөр нишээ буюу яг зорилтод тийм жижигхэн хамгийн тохиромжтой хүмүүстэй энэ мессежийг явуулснаар энэ бол яг таны маркетингийн процессыг илүү үр дүнтэй болгож тэгээд орлогыг бодитоор нэмэгдүүлэх одоо боломжийг бий болгоно гэж харж байгаа юм аа. За маркетингийн хувьд юм байна. За тэгээд төгс компаниг бүтээх нууц гэдэг энэ ном байна. За энэ ном маань ер нь төгс компаниг бүтээх нууц гэдэг нь болохоор яг нөгөө манай Монголын хэрэгэл уншигчдын сэтгэл зүйд бас тохирсон байдлаар орчуулсан гэж ойлгож байгаа. Ер нь англи нэрш нь бол built to sell гэж ярьсан тийм. Зархахын тулд бүтээ. За ихэнх аж үйлдвэр өндөр хөгжсөн орнуудын хувьд бол компани боёо системийг бий болгоод системээ өндөр үнээр зараад нөгөө үүсгэн байгуулагч нь өөрөө одоо тэр мөнгөөрөө гавьяаныхаа амралтанд гарах эсвэл дахиад нэг өөр стартапыг үүсгээд ингээд ажиллаад явдаг тийм бас ийм хев маяг байдаг. Тэгэхээр манай Монголд бол энэ бол харьцангуй одоо цөөн ухраас төгс компани гэдээ орчуулчихсан байгаа гэж харж байгаа. За үндсэн концепц нь болохоор ярьсан. Энэ дээр бол бас нэгэн ишлэлийг хэдүүлээ уншицгаая. За энэ дээр ийм байна. За чи хэтэрхий олон хэтэрхий ялгаатай төслүүдийг хүлээн авч байгаа учраас багтаа төрөл бүрийн хүн ажилуулах шаардлагатай болж байна. Танах шиг жижиг агентлаг, тиймээс чи том агентлагуудын мэрэгчлэлтнүүд шиг сайн биш, бүхнийг хийгчдийг авахаас өөр аргагүй болдог. Тийм болохоор чи бүхнийг чаддагчдаас мэрэгсэн хүмүүсийн хийх ёстой зүйлийг шаардаж үр дүн нь сул байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр бол энэ агентлаг гэдэг нэг маркетинг жижиг агентлаг байгаа. Тэгээд энэ агентлагийн хувьд бол нөгөө захирал үүсгэн байгуулагч нь маш их стрессдсэн, маш их завгүй ажилладаг. Ингээл ажиллаалахад ерөөсөө бардгүй хүн болгоныг царайчилдаг юм захирал байж хагаад нэг менежментийн одоо зөвлөлт очоод би компаниа ингээд илүү гоё болгомоор байна, зармаар байна. Би одоо энэ их ажиллаас мултраад амармаар байна гэдэг юм санаатаагаар очоод тэгээд зөвлөгөө авж байгаа хэсэг байна. За тэгээд энэ зөвлөгөөн дээр болохоор танай компани хит олон тийм хүн болгоны хүсэж байгаа юмыг хийж өгөх гээд араас нь яваад байна. За тэгээ хүн болгон харилцан адилгүй юм өсж байгаа учраас чи маш өргөн хүрээний тийм төрөл бүрийн мэрэгжилтнүүдийг байгууллага дотор ажилуулах шаардлага гарна. Гэтэл танай компани ч юм бол жижигхэн юм байна. Жижигхэн учраас бусад том корпорациуд шиг тийм өргөн хүрээний мэрэгжилтнүүдээ цалинжуулаад тэгээд ингээд байлгах боломж байхгүй. Хэрвээ хямд цалингийн зарлалыг хямд байлгахыг хүсэж байгаа бол чи дундаж хүмүүсийг авна. Дундаж хүмүүс гэдэг нь одоо яг зах зээл дээр дундаж бүтээмж гаргана. Дундаж бүтээмж гаргадаг компани харин
мэдээж өрсөлдөх чадвар бол бас дундчил байна. Тийм учраас бүх асуудал чинь энд байна. Энэ бүх зүйлийг хийх гэж оролдохоос илүү өөрийнхөө хамгийн сайн чаддаг хүмүүс тэр чинь худалдан авч идэг энэ одоо ганц процесс төр төвлөр гэж байгаа юм л да. За тэгээ энэ дээр бол нэг ганц процесс нь 5 алхамтай, тийм 5 алхамт процесс төр төвлөрөөд бусад тэр хийж исэн процессуудаа буюу бүтээгдэхүүнүүдэд орхиод ганцхан бүтээгдэхүүн дээр төвлөрдөг. Тэр ганц бүтээгдэхүүн нь мэдээж одоо байгуулгын хэрэггүй хэрэгтэй тийм мэрэгжлтнүүдийг цомхотгох багаа шинээр бүрдүүлэх одоо асуудлыг энэ дээр гаргаж ирдэг. Тэгээ тэрний дагуу хийснээр энэ компанийн үнэлгээ бол 2-3 дахин нэмэгдсэн юм. Тийм одоо харилцсан яриа байдлаар бичигдсэн юм ном байгаа. Энэ хүний өөрийн туршлага хэдийгээр жишээ нь болохоор хийсвэрч гисэн яг өөрийнх нь нөгөө амьдрал дээр өгдөг зөвлөгөө тэгээд яг боддор гарсан үр дүнгууд дээр толгуурлаад юм яг юм төлөөллийн нэг компани төлөөллийн нэг захирал гаргаад ингээд энэ номыг бичиж хийсэн байгаа. За үүний дараа ажлын 4 цагтаа 7 хоног. За энэ бол яг миний хамгийн дуртай номнуудын нэг Тимоти Феррис гэдэг зохиолч юм. Энийг унших явцад миний яг ажлын арга барил бол яг энэ дээр бичээстэй байсан. Маш их ажлууд орж ирдэг, араараасаа урсаж орж ирдэг, яаралтай. Энэ яаралтай, тэр яаралтай, маргааш гэхэд, өнөөдөр гэхэд, дараа сар гэхэд, за энийг гэл цээчгүй, тэр тэгэж хүсээд ийн яах вэ? Манай захиалагч тэгчлээ энийг хийгээд өгч гэх мэтлэн ингээд араараасаа ингээд маш олон юм орж ирдэг байсан. А гэтэл энэ дээр ер нь одоо хэрэглэгчд гэдэг нь яг бүгдээрээ бүгднгийнх нь хэрэгцээ шаардлагыг хангах гал хичээгээл те бүгдийн сэтгэл ханамжтай байлгах гал яваад ивэл өөрөө хинчүүш болж хувирна. За өөрөө бол тэгээд юм болгоныг чадахгүй учраас юм болгоныг чадахгүй яваад ивэл өөрөө өөрийгөө алдна. Тим учраас өөрийнхөө сайн чаддаг тэгээд хүмүүс тэрий чинь үнэлдэг тэр хэрэглэгчтэй сонгож аваад тэрэн дээрээ сайн төвлөрөө. Шаардлагатай бол босод хэрэглэгчтээсээ татгалзаад хэрэглэгчтийнхээ нэг 3% хувь дээр төвлөрснөөрөө 100% биш 3% дээр төвлөрснөөрөө орлогоо одоо 2 дахин нэмэгдүүлсэн юм. Жишээ энэ номон дээр байдаг. За энэ дээр би ишлэлийг одоо уншия. За энэ дээр бол ингэж байна. Олон үйлчлүүлэгчтэй байна гэдэг бидний гол зорилгоч биш. Бөгөөд энэ нь 1-3% нэмэгдэл орлогын төлөө 90% илүү ажил хийж захаа бичих хэрэгтэй болно гэсэн үг ээ. Харин бидний зорилго бол баг хүчин чармаалтаар их орлого олох юм даа гэж байна тий. За саяны ярьдаг санаа. За тэгэхээр энэ дөрвөн зохиогч юм. Яг дөрвөн өөрсдийнхөө амьдрал дээр хэрэгжүүлсэн бодит үр дүн гаргасан санаануудыг би та бүхэн хуваалцлаа. За миний дүгнэлт гэвэл те. Миний хувьд бол яг энэ аргачлалуудыг энийг бол нэлээд удаан хэрэгжүүлж байна. За энийг одоо компани дээр хэрэгжүүлж эхэлж байгаа. За энийг ч гэсэн хэрэгжүүлж эхэлж байгаа. За дүгнэлт хэрэгжилж байгаа хүний хувьд хэлэхэд бол ерөөсөл миний орлого буураагүй ихэссэн. Цөөхийд юм дээр төвлөрсөн, өдөр тутмын хар сар жижиг ажлуудаас татгалцсан. Зөвийг сонгож хийснээр зөв үр дүн төрдөг. Тэгээд тэрийг хэмжиж чадвал бид нар бол тогтмол өсөлттэй ажиллах боломж байна гэж харж байгаа. За тэгээд хэрэг та манаас уух данх удаа орж ирж байгаа бол намайг мөнгөнд төр гэдэг. Миний хувьд өөрөө хийсэн судалгаа, менежментийн талаарх одоо дүгнэлтүүдэд та бүхэнд 7 хоног болгоны 5 дахь хагасанд хуваалцаж явах болно. Хэрвээ танд энэ мэдээлэлүүд сонирхолтой байгаа бол subscribe дорж бидний суух нэг дээрээ тэгснээрээ илүү олон илүү хэрэгцээтэй мэдээллийг цаг тухайд нь хүлээн авах боломжтой юм а. За дараагийн хагас цаанд уулзъя. Баярлалаа.